За, сайн уу, Баатар. Ах нь баларсан. Ялагдчихлаа. Монголын хуульчдын холбоотой холбогдсон уу? Үгүй ээ. Монголын хуульчдын холбооны сайтад өмгөөлөгчдийнх нь нэр ус зураг нь байдаг байхгүй юу? Юу? За, тэгвэл чи тэр хаягаа над руу явуулаач. Өө, ийм үнэмлэх бичиг баримттай байдаг хэрэг үү? Ер нь дээр шүүхээс албан ёсны өмгөөлөгч нарт ийм үнэмлэх олгодог юм штэ. Би тэгвэл яаж хохирлоо барагдуулах юм бэ? Монголын хуульчдын холбооны мэргэжлийн хариуцлагын хороонд та гомдол гаргах эрх бий л дээ. Гэхдээ энэ хүн маань манай гишүүн биш учраас ямар ч хариуцлага тооцож болохгүй л гэсэн үг л дээ. Баярлалаа, миний дөө. Ах нь анхнаасаа л мэргэжлийн байгууллагад хандсан бол Ер нь та манай хуульчдын холбооны сайт руу ороод л шалгачихаж болох байлаа шүү дээ.